Улсын зан сайн баяр бүх барилдааны 3-ын даван Сэлэнг аймгийн баруун бүрэн сүмэрт Хилчин спортын орооны бүх улсын нэгэн наран засгийн Бүрэн Баатрыг амлажээ. Улсын ярцаг Бүрөвжөв, улсын өсгөдөр начин жин зэргийг, улсын ярцаг элбэг аймгийн арсан Эрдэнэ чулууныг, улсын ярцаг Батарш аймгийн арсан Батгэрлийг, улсын ярцаг Мөнгөн цоож аймгийн арсан Ганжатыг, улсын ярцаг Өсгөрөдөө аймгийн арсан Тангадыг тус тус бүхэн барилдааны 3-ын даванд амлсан. Дархан уул аймгийн Шарын гол Смарят Шарын гол өвцөд компани бүх аймгийн арс нэргүй үерийн Эрдэнэ чулуун улсын ярцаг элбгээр 3 давлаа. Улсын зан сорон зан болдод Дорнод аймгийн ялах гол Смарят Үйзэн дал компани бүх улсын нэчин ганцхүйг амлсан. Улсын зам Бомбаяр бүх барилдааны 3-ын даванд Увс аймгийн дэс Мария Товсноор дэвчээний бүх зэргийн гарсан Бадархын ган зэргийг амлаж авсан хоёр бүх барьцуулаасалдаа явна. За зэрэгэлэр сая эцэг барьсан сонгож барилдаж байгаа. Өргөлөө дотор авираад төрсөн их туудлаа. За өргөж мушгаар араар нь хашиж мордохгүй туудлаа. Харин аймгийн зам Баян мөнгөчөр энэ баяр наадам дээр нь үнэхээр сайн барилдаж байгаа юм шүү. Хоёрын даванд улсын нэчин IT хүүг давсан. За өөрөө гიშгэг талтлаа да сая. Улсын гарсан аз жаргалд авч аймгийн зам Баян мөнгө төгшрөө одлоо. Улсын зан сорон болд зүүн гартлаараа давуулаа бариад авлаа ингэж тутахчих үедээ. А ганц хүн ачинж ус унаа холтой барилдааны мэдрэмж сайтай зогсол сайтай бөхөө. Элэг бүсний барьцаан суутган хөмрөн давхар ачих мөхүүдийг бас мэдэн даамгаа хийдэг бөхтөө. 2003 онд ардын эвсглийн 82 жилийн огор улсын авраг Балжин ямаар 5 давж улсын начин цолыг авсан бөхөө. Улсын зам Бомбаяр зэргийн гарсан ган зэрэг нарын барилдаа сэнжигний барьсан дөрчээ. Увс аймгийн дэс мэрэд алдартан бүхийн дэвжээний захирал Товаа улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан улсын зам Бомбаяр 3-ын даванд өөрийн шав зэргийн гарсан ган зэргийг амлаж авсан барилдаж байна. Солодо улсын баяр наадмын дэвжээнд олон жил амжилттай сайн барилцсан аралтай барьтай зандаа Бомбаяр зан зүүн талаараа дөрвөн үлдэн золгоо барилцаад авлаа. Улсын зам баасан дөрж бүхэн барилдааны 3-ын даванд Завхан аймгийн Баян дэс мэрэд аймгийн гарсан элбэгийн баасан дөржийг бүхэн барилдааны 3-ын даванд амлсан. Аймгийн харцаг баасан дөрж эвд ч одоо бас л улсын баяр наадам нэлээд хэдэн удаа 3 давж 4-ийн даванд төгшрөө одож байсан бөхөө. Завхан аймгийн Баян дэс мэрэд Алдар спорт хорооны бүх аймгийн гарсан элбэгийн баасан дөрж. Хөжид бүхэн барилдааны 3-ын даванд улсын харцаг мөнгөн цооч Төв аймгийн Сүмбэрс мэрэд Алдар спортын ороо дүнжин гарав дэвчээний бүх аймгийн гарсан Ганжатыг амлжээ. Зэвсэг 43 311 дугаар ангийн бүх аймгийн гарсан Ганжат. Улсын зан сайн баярын улсын нэчин Бүрэн Баатрыг амлаж авсан хоёр барилдаж байгаа. За зүүн талд Монгол одмохын гүйцээлээ. Увс аймгийн дэс мэрэд Увс нуур хийн дэвчээ Монгол орон компани бүх зэргийн гарсан Бадархын ган зэрэг улсын зам Бомбаяраар 3 давлаа. Улсын зан сайн баяр улсын чин Бүрэнбаатар нар барьцуулаасалцаар л явна. Хөжид үхийн барилдааны 3-ын даваанд улсын өсгөдөр начин жин зэрэг улсын ярцах хөрөө үжив нар хүчүүзэн барилдаж хоёр барьсан дэрээгүй явна. За хоёр баасан дөржийн барилдаан улсын зам баасан дөрж аймгийн ярцах баасан дөрж нар 3-ын даваанд хүчүүзэн барилдаж хоёр барьсан дэрээгүй явна. Тулгай аймгийн бүргэн гайс мөрөд хилчин спортын ороо жигүүр гаранд группийн бөх улсын зан өсгөр за баруун талд Монголлоо давлаа. Говьлт аймгийн Эрдэнэс мөрөд хөлийн цэргийн техник зүүн 66 дугаар анги Макс группийн бөх Монгол улсын зам Баталгын сорон зам болд улсын ичин ганц хвэр 3 давлаа. Улсын ичин ганц хвэр 3 давлаа. Хоёр үхэн бэрэлдэн танбай урд зогт зогт. Улсын Эрцэг Батар шиг үхэн бэрэлдэн 3-ын даваанд Архан аймгийн Тэмрэсүмэн Риад Улсын зан Амгаланбаатар бүх юм барилдааны 3-ын даваан Сүхбаатар аймгийн Мөнх хаанс мөрөж явлан нөхөн дэвчээний аймгийн арсан Болдбаатарын Бачаргалыг амлж авсан хоёр бүх барьцуулаасалдаа явна. Хаан улсын ярцаг өсгөрөөдөө Говьлт аймгийн Цээлс мөрөд хан ташир дэвчээний аймгийн арсан Дамбын тангадыг бүх юм барилдааны 3-ын даваанд амлсан. Толгор төрийн 2224 жил Их Монгол улсын 809 Өндөсний баяр наадам ардын эвсгалын 94 жилийн он баяр наадмын өч түүхийн барилдааны 3-ын даваа үргэлжилсээр байна. Хөжид үхийн барилдааны 3-ын даваанд улсын ярц бүр өвчөө улсын өсгөдөр начин чин зэргийг амлж авсан хоёр барьцуулаасалдаа явна. Түүхийн барилдааны 3-ын даваа үргэлжилсээр байна. Толгор төрийн 2224 жил Их Монгол улсын 809 жил Хөндөсний баяр наадам ардын эвсглийн 94 жилийн он баяр наадмын арга хэмжээг Монголын телевизүүдийн холбоо хамтарч Хүйдлээ одгоос урд мөрний уралдаан төв зөнгэлт хүрээлэнгээс баяр наадмын үндэсний бүхийн барилдааны арга хэмжээг шууд дамжуулан дамжуулж байгаа. За шууд нэвтрүүлгийн микрофоныг бүх тайлбарлагч Гам болдод микрофоныг шилжүүлье. За улсын харьцаа үргэлж улсын чин чин зүгээр барилдааны үргэлжиж байгаа энэ улсын барилдаан болохоор за улсын зан сайн баяр улсын чин Бүрэнбаатар нараа барьцуул тавигдсан байна. Улсын харьцаа өсгөрөөдөө Говьлт аймгийн Цээлсэн Риад Монгол тамхи компани бүх аймгийн арслан хангадыг амлж явсан. За барьсан дэрээгүй явна. За эрхэм хүндэт үзэгчдээ. Тийм бахтай. Монголын тулгуур төрөөсөн байгуулагдсны 2224 Их Монгол улс байгуулсны 809 ардын хувьсгалын 94 жилийн үндэсний хоёр наадмын хүчит бүхэн барилдааны 3-ын даваа үргэлжилж байна. За жавхлан өхөн дэвжээний аймгийн Арслан Болдоотарын Бачаргал Монгол улсын зан Амгаланбаатараар 3 давлаа. За үндэсний хоёр наадмын өчид өхийн барилдааны хоёр дахь өдрийн одоо сонирхолтой барилдаан бол харахгүй гурвын даваагаар эхэлж үргэлжилдэг. Увс аймгийн Улаангом сумын Харьяат Батлан хамгаалах сургууль улс нөр өхөн дэвжээний бүх Монгол улсын харцаг улсын тогтохын Батөрших Архангай аймгийн их Тамир сумын Харьяат үг аймгийн Арслан усны Кагийн Батгэрлийг амлсан хоёр өхөрлөө. За ер нь жил жилийн наадмын өнгийг тодорхойлж байгаа бөхчүүд гэж байдаг. За Батөрших харцгийг бол бас наадмын өмнө бол одоо бүх сонирхогчид үзэгчид бол одоо өнөө жил үндэсний хоёр наадамд тунч дээгүүр барилдандаа гэж таамаг дэвшүүлэн одоо харж суугаа. За бүхийн барилдааны 3-ын дунд аймгийн Арслан Батгэрлийг амлсан хөөгөөл юм да. За өнөөдөр Тэнгэр хангаа хүртэл ивэж энэ жилийн хувьд бол ер нь хурцнараа ийсэн аагм халуун өдрүүд ихтэй жаахан Монгол орны дийлэнх нутгаар жаахан ган дуухан зам болж байгаа. За өчигдөр нэлээд одоо халуун нар шарж байсан бол өнөөдөр одоо сайхан сэрүүхэн сэвэл зүр салхитай хоёр наадмын одоо үйл ажиллагаа үргэлжилж байна. За өнөө жил Монголын телевизүүдийн холбоо үндэсний хоёр наадам хурдан мордын уралдаан эрхийн мэрэгэн харваачид үндэсний бүхийн барилдааныг Монголын телевизүүдийн холбоо хамтарч Монгол эх орон даяар эх орны 408 зогсоогоо Монгол түмэндээ шууд дамжуул өргөж байгаа. За үндэсний хоёр наадам 93 наадмын одоо нэг гол жимгэнүүд яхаарахгүй үндэсний бүхийн барилдаан. Өнөөдөр Монгол эх орондоо Монгол хүн бүр одоо төв зингэл хэрэг үрээлэнгийн зүг чих тавин хараа тавин аль нутгийн ямар хүчтэн одоо төрүү магнаа болох улаа гэж таавар уралдуулан өөрийнхөө дэмждэг нутгийнхаа одоо хүчтнүүдийг ч юм уу хүлээн харж суугаа. Архангай аймгийн Батсангэл сумын Харьяат Батлан хамгаалах амны алдрын тамир спортын хороо бүх хөдөлгөх хэн дэвжээний бүх Монгол улсын харьцаг Түмэн Санжигийн мөнгөн цоож Төв аймгийн Батсанбөр сумын Харьяат Дүнжин гар бүх хэн дэвжээний бүх аймгийн Арслан ган жадыг амлсан өрсөн байна. За Батаршгаар суугдаа бариад давлаа. За суугдаж өргөж гарах хэлээ давхар хөмөрхөө дутуу хөмрөө дутуудлаа да. За Батгэрэл Арслан бол бас биер жижиг боловч хийцтэй дээ. За өсгөрөө дүү арцаг илэг өснө барьсан түрээд авсан. За суугдаад юм уу лавхан эй! За мөн сонирхолтой барилдаан боллоо одоо за тэгтээ. За барилдааны төгсгөл сая харагдлаа. За өсгөрөө дүү арцаг давуулаа бариад давлаа давуулаад сүүний хонхор зүг барьсан дээрээс натгаад авсан. За үндэсний хоёр наадмын өчид өхийн барилдааны 3-ын давааны одоо шуугантай сенсацтай барилдаанууд ингэж эхэллээ дээ. За нэг татах гээд за хитрхийл одоо хөөрөн илүү өрхөж барилдгийг гэсэн юм бол одоо арай л өндөр бодолтой гарсан юм болоо да. Архангай аймгийн их Тамир сумын Харьяат бүхэл хэн дэвжээд орны зас компани бүх аймгийн Арслан Усникагийн Батгэрэл улсын харцаг Батөршхоор 3 давлаа. За Булган аймгийн Бүрэг хангай сумын Харьяат Элчинбийн тамир спортын хорооны бүх улсын зан өсгөөр давлаа. За золгосон барьсан дээрээс баруун талдаан зайлаад Завхан аймгийн Баян сумын Харьяат завхан бүхэн дэвжээний бүх аймгийн харцаг Элбэгийн баасан дорж даваа төгтөрлөө. За үндэсний хоёр наадмын хүчил бүхийн барилдаан гэдэг бол ийм л одоо сонирхолтой үзэгчдийг өндөлзүүлсэн ийм сайхан байдаг да. За улсын харцаг Элбэгийн баасан дорж улсын зам баасан доржоор 3 давж байна. За ингээл одоо үндэсний хоёр наадмын 3-ын давааны одоо шуугантай наадам наадмын дурсамж болон үлдэх сайхан барилдаанууд ингээ гарч байгаа юм да. За Архангай аймгийн Батсангэл сумын Харьяат алдрын тамир спортын хорооны улсын харцаг Түмэн Санжигийн мөнгөн цоож Төв аймгийн Батсанбөр сумын Харьяат Дүнжин гар бүх хэн дэвжээний бүх аймгийн Арслан ган жадаг амлсан Элэг өсөнжигний барьцтай барилдаан тогтоох үргэлжиж байна. За одоо таавар бүдлүүлсэн сонирхолтой барилдаанууд ч гарч байна да. За өндөр үндэсний хоёр наадмын хоёр дахь өдөр за Монгол эх орон даяараа бол одоо Төв зингэлт хүрээлэнгийнхаа зүг бүхийн хан барилдааныг сонирхож үе долоо худгийн зүг хурдан мордын уралдаан данжиг тавин суугаа. Өнөөдөр Монгол айл өрх болгон халуун дотн сайхан ам бүлэрийн аз жаргалаар дүүрэн баярлцгааж байгаа. Монгол үндэсний хоёр наадам гэдэг бол одоо жилд ганцхан удаа болдог. Наадмаас наадмын хооронд одоо цаг хугацаагаа товлон амьдарцгаадаг ийм хүмүүс. 1921 онд ардын хувьсгал яснаас хойш одоо өнөө цагийн наадмын одоо жинхэнэ өнгийг энэ цагийн наадмын одоо хөгжлийн түвшинд хүрсэн гэж ярьдаг. За улсын зан сайн баяр бүхэн барилдааны 3-ын даваанд Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын харьяат хил хамгаалах ерөнхий газрын хилчин бие нэмэр спортын хорооны бүх улсын начин наран цэцгийн Бүрэн Баатарыг амлаж авсан. За энэ хоёр бүхэл бие биенийхээ барилдааныг сайн мэднэ. Хоёулаад одоо 2001 он ардын хувьсгалын түүхэн ярвалдарт 80 жилийн өнгө хоёр наадмаар улсын начин цол үрдэцгээсэн онжив начингууд хэн бүхэн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой ийм бөхчүүд байгаа. За үнэхээр үндэсний хоёр наадамдан одоо шудраг сайхан барилддаг. Өхөө гэж одоо сайн баяр зааныг бол манай үзэгчдээ бүх сонирхчдод үнэлдэг. За Бүрэн Баатар начин бол одоо өөрөн үндэсний бөхөөр барилдахын зэрэгцээ бүхэн чөлөө түрээлдээр амжилт гарган барилдахын зэрэгцээ одоо хилчин бие тамирын спортын хорооны үндэсний бүхийн дасгалжуулагчаар ажиллаж хилчин спортын хорооны бөхчүүдэн үндэсний бүхийн барилдаанд одоо шамдан сургаж байгаа. За Сэлэнг аймгийн Орхон тул сумын харьяат алдар бие тамирын спортын хорооны бүх Монгол улсын харцаг төвдөн дөржин өсгөрөөдүй. Оволт аймгийн Цээл сумын харьяат Монгол тамхи компани хан таширв хиндивжийн бүх аймгийн арслан тангадыг амлсан хоёр бүх барьц төр тавилдсан байна. За 3-ын даваа гэдэг бол ер нь одоо Монгол улсын начин цолонд одоо хүртэх начин цолон тодорхойлогдож яваа ард түмнээс одоо нэрлэгдэж яваа бөхчүүд нэг тодорх маягтай болж ирдэг дээ. Тэгээ дөрвийн нуглаа гэдэг бол одоо үнэхээр үндэсний бүхийн барилдаанд бол одоо шийдвэрлэх ийм одоо даваа байгаа. Аргагүй одоо сая одоо энэ өмнөх барилдаануудыг харж байхад бол одоо нутгийнхаа ахмад бөхөөр өөрийнхөө одоо бас нэг галын бөхөөр одоо нэг даваа ахиулах, даваа төтлүүлэх үндэсний бүхэд бол одоо хадгалагдсан үлдсэн ийм барилдаанууд бол бас гарч байна. Улсын цолонд ойрхон явж байгаа бөхчүүдээс Увс аймгийн Малчин сумын харьяат төхөлс аймгийн хурд тарслан оюуны ган тулга улсын аварга одоогийн балжин нэмар гурав давж байсан. За аймгийн арслан цэргийн арслан Бадрахын ган зориг олон бөхчүүд бол одоо одоогоор даваад байна. Ер нь өнгөрн одоо өчигдрийн барилдаан өөрөөр хэлэх юм бол өнөө жилийн 1-2-ын даваа бол бас л одоо улсын цолонд ойрхон явж байгаа аймгийн арслангууд өндөр цолонд зүтгэж байгаа төрийн наадмын төрийн үзүүт хэрэгдэж байгаа бөхчүүдийн хувьд бол бас халгаа багтай ийм барилдаанууд боллоо. Үндэсний хоёр наадмыг Монголын телевизүүдийн холбоо 15 телевиз хамтарч дуу төвшний өндөр одоо орчин үеийн шаардлага хэрэгцээ нийцүүлэн Монгол эх орон даяар үзэгч түмэндээ шууд дамжуулан өргөж байгаа. За улсын зан сайн баяр улсын чин Бүрэн Баатар нар зүүн талаар өндөр үлзэн толгой дан шуудагны барьцтай болоод өрөлцөд давлаа. Овранга аймгийн Баянгол сумын харьяат төвх Монгол улсын зам болтын сайн баяр 2001 онд ардын хувьсгалын 80 жилийн оюун хоёр наадмаар 5 давж Монгол улсын начин цол өртөж 2007 онд ардын хувьсгалын 96 жилийн оюун хоёр наадмаар Монгол улсын аварга сумын явцраар 7 давж Монгол улсын зан цол. За сэрээд мордлоо одоо мор тогтон дагуулад хөмрөө болох гээд дуудсан аймгийн арсан дангад. За золгооны барьсан дээр өсгөр идэв харцаацуул их л одоо олон хувилбар эрэндээ ялангуяа суугдсан суугны онгордог барьсан дээр тавирлаа. Хутгалаа. Мордлоо. За элсэн. За дагуулаа мушгэлаа. За үнэхээр уран сайхан барилдаан. За тангад арслан аргагүй нэг биеийн сайхан суллаа да өсгөр идэв харцгаацуул олон сайхан угсраам гэрсэн. Эрхэм хүндэт үзэгчдээ. Говьлт аймгийн Цээл сумын харьяат хан ташир бүх хиндивчээ Монгол тамхи компани бүх аймгийн арслан дангад улсын харцаг өсгөрөө дүүгээр 3 даваа туга тойрлоо. За улсын харцаг мөнгө цоож аймгийн арслан Ганжад нарын барилдаан за Ганжад арслан хоёр га давхар хавирлаа. За суугдсан барьсан дээрээс Баруун талдаа наа цэврээд мэхийн гүйцээлээ дээ. Төв аймгийн Батсанбөр сумын харьяа дүнжин гар бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Ганжад улсын харцаг мөнгөн цоожоор за мөн аймгийн арслангууд одоо үдэгчдийн хилдгээр гал гарсан сайхан барилдаануудыг үзүүлж байна. Аргагүй нэг зоригтой шийдэмгий барилдаж байна. Дундгой аймгийн дэлгэр цог сумын харьяатай түшээ таны авраг бүхэн дэвжээний бүх Монгол улсын харцаг хөрвжв. Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын харьяатаг Монгол улсын өсгөдөр начин будын чин зэргийг амлсан хоёр бүхэн барилдаа нэлээд одоо өрсөлдөөнтэй төв зингэлд хүр хэдэн хүрэлцэн ирж бүх сонирхож байгаа үзэгчдийг бас нэлээд шуугуулсан ийм барилдаан эхнээсээ үргэлжиж байна да. За илэг өсөн жигний барьсан түрээд авах юм бол хоёр бүхийн барилдаан бол нэлээд сонирхолтой өргөжлөн дээ. За улсын зан сайн баяр улсын чин Бүрэнбаатар нарын барилдаан цэрэг бүхэн барьсан дээр сая илцаагүй учраас золгож барилдахар болж байгаа юм байна. Дан шуудгны барьцтай барилдаа өргөжлөх гэж байна. Хоёр бүхийн барилдааныг Хөвсгөл аймгийн харьяат улсын дэд засвал Мөнхбаатар, Баян Онгор аймгийн Богд сумын харьяат үндэсний бүхийн улсын засвал Банзар нар хоёр бүхийн барилдааныг засаж байгаа юм байна. За үндэсний хоёр наадмын даваа болон одоо үнэхээр хариуцлагатай учраас үндэсний бүхийн барилдааны хөлийн засвалууд бол тун анхааралтай хариуцлагатай ажиллах ёстой. Үндэсний бүхийн барилдааны даваа бүр хорон бүр одоо хариуцлагатай бүх хүний бүтэн нэг жилийн хөдөлмөр одоо үндэсний хоёр наадмын хоёрхан өдөрт гардаг учраас Овс аймгийн тэс сумын харьяат улсын начин мөнх жаргал начин барилдааны хөлийн цэцээр ажиллаж хоёр бүхийн залгооны барьцыг өрүүлж байна. Монголын тулгуур төрөвсөн байгуулагдсны 2224 их Монгол улс байгуулсны 809 ардын хувьсгалын 94 жил үндэсний хоёр наадмын үндэсний бүхийн барилдаанд барилдаж байгаа 512 өхөөс ардын төрийн хоёр наадмынхан одоо торгон зодог төгчүүдийн манлай болсон 4 аварга манлайлж 7 зан 7 гарид манлайлж 512 бүхийн барилдаа өчигдөр эхэлсэн үндэсний бүхийн барилдааны 3-ын даваа үргэлжиж байна. За золгоо бариад болсон сайн баяр за эндээс нэг шахад татаа хутгалаа. За хий хутгуулаад эндээс шахан зайлаа ороод хариу үгээд бас нэлийн тэнцвэр алдуулж байна Бүрэнбаатар начин. За хоёр бүхийн барилдааны өргөжлөх байдлаас харахад хэн хэн одоо тийм амар бол бие биенийг ажихгүй болтой юм аа. За улсын харцаг хөрвж улсын начин өсгөдөр начин чин зэрэг нар илэг өсөн жигний барьж тавиалаад өрөлж эхэллээ дээ. Төв аймгийн сэргийдэн сумын харьяат улсын начин хэмэтхийн төвшин санаа энэ барилдааны хөлийн цэцээр ажиллаж байгаа юм байна. За чин зэрэг начин бол бас л одоо ирэмгий шуурхай барилдаантай бөхтөө. Дундгой аймгийн дэлгэр цогц сумын харьяат Монгол улсын үнэн зэрэг тарцаг хөрвж барцгийн хувьд бол бас улсын сайн харцгуудын нэгдээ. 2004 онд ардын хувьсгалын 83 жилийн өн хоёр наадмаар Хөвсгөл аймгийн галт сумын харьяат Монгол улсын харцаг ган зэргийн ган хуйгаар сургаад авч Монгол улсын харцаг цол өрдөж байсан. За тэр жилийн наадамдаа бол одоо өнгөрсөн 2 жилийн их наадмын төрөв Аранга аймгийн Батсангэл сумын харьяат Монгол улсын одоогийн дархан аварга гэлэг жамсан өсгөх аваргыг дөрвийн даваанд одоо өвдөх ширээ дуулж тухайн наадмын гол шууганыг тарьж за алмаар 5-ын даваанд улсын харцаг Батбаатар 6-гийн даваанд улсын харцаг ган зэргийн ган хуйгаар зургаад авч Монгол улсын харцаг цол өрдөж байсан. 2006 онд ардын хувьсгалын түүхэн ярвалдарт 85 жилийн өн хоёр наадмаар 5 давж байсан. 2009 онд 2012 онд 3 удаа батлаад байгаа шилдэг харцгуудын нэгэ Бүрүүж барцгийн хувьд. За сугадаад явлаа да. За золгоод бариад авах юм бол одоо Бүрэнбаатар сайн баяр зааны хувьд бол арай илүү Барилдааны хувьд, барьцны хувьд, барилдааны хувьд давуу талтай болж мэднэ. За улсын харцаг Пүрвжив Монгол улсын өсгөд начин чин зориг нар барьж тавилдсан. Өнөхөр одоо үндэсний бүхийн барилдаан болгон даваа болгон бол одоо хариуцлагатай хорон бүртэл одоо анхаарал болгоомжтой хариуцлагатай барилдаж байгаа дамжиггүй. Тэр тусмаа жил жилийн үндэсний хоёр наадамд бол одоо шин цолтон тааварлахын аргагүй одоо барилдаанууд гарч наадамчдын таавар бүдэлсэн, таавар эвдсэн олон барилдаан гардаг болсон учраас өнөө жилийн наадмыг бас тиймэрхүү болох болов уу гэж өдөрч түмэн бодож байгаа. За зарим нэг хэсэг нь бол одоо яг өнөө цагт барилдаж байгаа, ид барилдаж байгаа хоёр авраг. За тэгээд одоо улсын гарид Гончиг дамб, улсын зан Санжаа дамб, улсын гарид Ганбаатар аргагүй одоо бас наадамчдын тааврын эхэнд байгаа бөхчүүд бол Монгол улсын шижгэнсэн сайхан харцгууд байгаа. Содном дорж харцаг, за сая Бадвар шиг харцаг бол өвдөхөр одсон, оюун болд харцаг, Пүрв сайхан харцаг. За улсын начин начингуудын одоо бас дээгүүр байлдах начингуудын таавар тул улсын өсгөдөр начин Пүрв давг тэргүүтэй начингууд гээд өнөхээр наадамчин олон бол бас төв зингэл төхөр элэнгийн зүг таавар уралдуулан нутаг усны хаан бүхийг эсвэл өөрийнхөө дэмждэг бүхийг талархан дэмжиж суугаавхаа. За өнөө жил бол бас Архангай аймгийн Батсангэл сумын харьяат өнөө жил энэ цагт барилдаж байгаа мянган бүхий манлай бүх улсын дарахан авраг өсгөх авраг бол их өнгөтэй сайхан барилдаж байгаа харагдаж байна. За өнөө жилийн үндэсний хоёр наадамд бол одоо өсгөх авраг төрүүлэх юм бол шин цолтон төрөхгүй. За өсгөх аврагаас өөр бүх төрүүлэх юм бол яхаарахгүй өнөө жил бол шин цолтон төрнө. Аваргууд одоо төрүүлэх юм бол Монгол улсын аваргууд төрүүлэх юм бол Монгол улсын шин даян аварга төрнө. За Монгол улсын арслан цолтой бүх төрүүлэх юм бол Монгол улсын аварга. За тэгээд арслангаас доош цолтой бүх төрүүлэх юм бол улсын арслан цолтон, өөрөөр хэлэх юм бол өсгөх аваргаас өөр бүх төрүүлэх юм бол улсын хоёр наадамд шин цолтон төрөх магадлалтай ийм сайхан баяр наадам болж байна. За үндэсний хоёр наадам гэл Монгол түмний уламжлалт их хоёр наадам, Монголын ард түмэн бол үндэсний хоёр наадмаа хүлээж наадамтайгаан одоо цаг хугацаагаан хүртэл холбон уялдуулсан ярьдаг. Наадмын өмнө тэр ажлаа амжуулна, наадмын дараа тэр ажлаа амжуулна гэж. Үнэхээр наадам гэдэг бол одоо бөхчүүд, уяачд, харваачдын төдийгүй Монголын ард түмний өсөн хүлээдэг ийм их сайхан уламжлалт баяраа. За одоогийн байдлаар үндэсний бүхийн улсын цолонд ойрхон явж байгаа аймгийн арслангуудаас бол аймгийн хурц арслан оюуны гамтуулга улсын авраг дуугийн Балжиннимаар. За ус тур дэвжээний бүх аймгийн начин элвэг хоёр мөнд авсан байгаа. Улсын гард ган тогтхоор давсан. За тэгээд сайн сайн харцаг гаридуудаар л одоо бөхчүүд авлаа да. За улсын харцаг өрөвж улсын начин чин зэрэг за давхар шуудгны барьтаа шуудагдаа төрлөө. Дундгой аймгийн дэлгэр цогцомын харьяа түшээ таны авраг бүхэн дэвжээний бүх улсын харцаг Пүрвжив Монгол улсын өсгөд начин чин зоргоор гурав давлаа. За Монгол бүхийн барилдааны 90 гэдэг бол одоо энэ дээр цолтой бүхэн бол доор цолтой байгаа цолны 90 бэр бол одоо хямбгоо гэж одоо амлах хэрэгтэй. Тэр одоо нэг нутаг ус байна уу, насны зөрүү байна уу тэр бол хамаагүй. Өнөхээр үндэсний бүхэн цолны 90 гэдэг бол хэн одоо ямар амжилт гаргаж барилдсан байна. Тэр нь бол одоо амжилтаа үнэлүүлж дараагийнхаа бүхийг бол амлах хэрэгтэй болж байгаа юм. За эрхэм хүндэт үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа. Монголын төлөөр төрүүлсэн байгуулагдсны 2224 их Монгол улсыг байгуулсны 809 ардын хувьсгалын 94 жилийн үндэсний хоёр наадмын хүчит бүхийн барилдааны 3-ын даваа нам авсан байдлыг үргэлжлүүлэн сонсоорой. Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат хан уул дүүргийн цагдаагийн хэлтсийн 2 дугаар хэлтсийн бүх улсын харцаг алтан багны цалцамшир Хилчин биеийн тамирын спортын хорооны бүх аймгийн арслан сомон чулууныг Ховд аймгийн Харьяат ануу сервис компаниг улсын харцаг амар төвшин Ховд аймгийн Харьяат бүх аймгийн арслан тайванг Монгол үндэсний бүхийн барилдааныг дэмжигч Нам Construction Development Group. Дэлхийн хамгийн өндөр Гималайн нурууг давж, Монголын үзэсгэлэнд говь талыг туулж, Европын дээвэр болох Юнфрау оргил өнгөрч, Өмнөд туйлд хамгийн ойр орших Чилийн Пунта Аренас хот хүртэл Номшим дэлхийн бүх гэр бүлийн аз жаргалын төлөө дэлхийд танигдсан амт Номшим. Авиас бэлэг, эрч хүч, амжилт, ялалт, анд нөхдийн дурсамжид мөч, инхри өрсийн минь гэрэл цацарсан инээмсэглэл мөрийн ард амьдрал тэтгэгч Вита Цэврус бидэнтэй хамт байсаар. Эрх хүндэт наадамчдаа үзүүр түрүүн чалгаж үзсэн хоёр хүчтэн зүүн баруун талын засвал дээрээс дэвэн дэвсэр гарч ирлээ. За хоёр үхийн хэн сэнжигний барьцтай барилдаа мөн ширүүхэн өрсөлдөөлтөй өргөжж байна да. За баруун хөлийн авлаа, дүрлээ, давлаа. Ардын хөвсгөлийн Надаа наадам нэгээр дуусахгүй хоёулаа том болоод авраг болно. Жил өнжин хүлээсэн жинхэнэ Монгол наадам, эрийн хиймэр сэргээсэн эрэмгий Монгол наадам, Монгол түмэн сайхан наадаарай. Unitel Group. Дэлхүүлийн зон дээр дарцглан намрах хүүхдийн авхаалдсан ба цог хиймрийг хүндэтгэж Төрийн банк хурдан морины хүлэгч хүүхдийн эрсдлийг хамгаалах даатгалын үйлчилгээг санд болгож байна. Морин дэлхтэй Монгол түмэн минь сайхан наадаарай. Төрийн банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Эр чадлан бэлэг ухаантай хосолох үед Бодис сэтгэл амар амгалангаар сүлэгдэх үед хиймэр бадарч цэнглийн манлайг мэдрэх үед хишиг буйны дээд нь Монгол заяанд оршихын учир хотол олноороо сайхан наадаарай. Үнсний манлай үйлдвэр арвайн үндэс Монгол үйлдвэр. Тэр бираараа эзэн нь байж, ирмэг хурдаараа тод магнай байж, эрхий мэрэгнэрээ төрүүлэн байж, дэлгэр зүүнний налгар талдаан дэнч хотойтол сайхан наадаарай. NCD Group. сайхан барилдаж байгаа да. За заяа мандах начин бол одоо Ховд аймгийн Чандамал сумын Харьяат Монгол улсын уран барилдаанд улсын зан Чадраавлын Бямбодор зааны хүү гэдгийг бол манай наадамчин болон бүх сонирхогчдод сайн мэднэ. Нэгэн үе бол одоо Данхраад гэж одоо бас Бямбодор зааныг нэрлэж аргагүй сайхан барилдаанаараа одоо наадамчин болон баясгаж байсан. Биеэр жижиг боловч туран сайхан барилдаантай байсан. Бүхөө барилдаж байсан. Сабулган аймгийн сайхан сумын Харьяат Монгол түмний бас бахархал болсон Олимпийн наадмын алтан мөнгөн медальд Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирчин Монгол улсын харцаг найдангийн Төвшин баяр харцаг Баян хонгор аймгийн Харьяат их хог төхийн дэвжээ алдрын төмөр спортын хорооны бүх цэргийн начин цэрэн тогтох ямалсан байна. За цэргийн начин цэрэн тогтох 2015 оны үндэсний хоёр наадмын өмнөхөн болсон бүх цэргийн наадам дамжилттай сайн барилдаж 5-5 цэргийн начин цолны болзол хангаад байгаа. Ховд аймгийн Мянгат сумын Харьяат тав төвхийн дэвжээний бүх аймгийн улсын харцаг алтан гэрэл аймгийн Арслан Батүлзийг амлсан хоёр үхийн барилдаа тогтоо хөргөлжж байна да. За даваа Баатар харцаг зүүн гараараа суугтаа бариад өмсөн байсан. Жохон зайлаад буцаагаад Мушгаа тонгорч байна. За даваа Баатар харцаг бол одоо ийм л бас уран төргийн шуурхай барилдаан төвөгтөө. За улсын харлага тэдний содном дөрж аймгийн арслан Баян мөнхийг амлсан. За харцаг Төвшин баяр Сэргийн чин тэрэн дөхт нарын барилдаан Төвшин баяр харцаг зүүн гараараа сугда баруун гараараа сэнжигний барьцтай болоо барилцаад авчтэй. За тохиошго хонгодлоо. За хонгод дотнаар толгойг нуургалаа бариад авлаа одоо маш сайн хамгааллаа. За хонгод дотныг тэр тал руугаа жоохон зайдаа толгойг нуургалаад их л зөв их л сайн хамгаалж барилдаж байна да. За сэнжигний барьсан хүрээд байгаа юм бол ахаад одоо саяны хонгодоо мэхүүл ирэндээ Төвшин баяр аваргаас Төвшин баяр харцгаас За тэргийн начин тэрэн тогтох өдөр үндэсний бүхэн барилдааны нэгийн даваанд улсын гарид баяр жавхлан өвдөг хөрөө дуулсан. За одоо манай найруулагч хоёрын давааны бас сонирхолтой сайхан барилдаануудыг одоо барилдаан бужигнсан тэм одоо их ширүүхэн өрсөлдөөнтэй барилдаан өрнөөгүй энэ агшин тохиолдуулж бас удаа ширүүн харуулж байна. За ахаад за бүр тахимаар нэг доогуур авсан да. За дагуулад хөмөрхөө дэгэ болгоо ороочлоо. За одоо тгийг мултлаа цацхуулуудаад өвс. За дамжаад алсын шуудаг авсан. За одоо бол их сайхан барьцсан төржээ. За одоо эндээс бол дагуул тоххоос өөр бол одоо хууль дүрмийн хөл тэрэн тогтохоос ирэхгүй дээ. За тэр цаа Нарханга аймгийн цэнг за өргөө цацлаа. Аранга аймгийн цэнгэр сумын харьяат бүх хөлөг түүхэн дэвжээний бүх аймгийн арслан мегмрын бадарч давлаа. Булган аймгийн сайхан сумын харьяат бүх Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирчин улсын харцаг найдангийн Төвшин баяр цэргийн начин цэрэн тогтхоор 3 давлаа. За цэргийн начин цэрэн тогтхол Баян хонгор аймгийн хог сумын харьяат одоо Монгол бүхийн нэгэн их одоо домог болсон авраг Дашторжийн цэрэн тогтох аврагтай болыг овг нэр ижил гэдгээр бас л одоо нэг бүх сонирхчдын анхаарлыг татж байгаа. Одоо улсын наадамдан 2 давж байна. За Батүлзээ Арслан Сэнжигний барьсан дээрээс ганцхан хонгодоод мэхэн гүйцээжээ. За содон дорж гарцах хий арахгүй байгаа бол одоо хоёр тодорхой барьсан түрээгүй. За аймгийн Арслан Бадарч улсын начин Монгол улсын өсгөд начин Янд самба хоёрын барилдааныг удаа шууд сонирхуулж байна. Алсын шуудгны барь заваа тэндээсээ суйлаа түрээд мэхэн гүйцээжээ. За улсын начин ган тул улсын начин Баян мөнх нарын барилдаа сонирхолтой болно доо. За Баян мөнх начин бол аралж чадтай. Ган тулга начин бол баяр жижиг боловч хийцтэй уран сайхан барилдаантай. Хоёр өхийн барилдааны онцлог бол ийм байна. За улсын харцаг сэдвийн содном дөрж Ховд аймгийн харьяат ховд өхөн дэвжээнүх аймгийн арслан бүрнэгийн Баян мөнхийг амлаж авсан. За Баян мөнхөд өнгөрсөн жил Ховд аймгийнхаа баяр наадам дөрүүлж аймгийн арслан солирдсон. За ер нь одоо үндэсний хоёр наадмын учраа болгон даваа болгоны өрсөлдөгчүүд одоо ер нь ямар ч барилдаан дээр муу өгөх гэж бол байдаггүй дээ. Тэгээд ялангуяа манай үндэсний бүхийн барилдаанд учраагаан одоо бас басах би илүүрхэж барилдана гэсэн бодлыг бол хизээч тээж болохгүй гэдгийг бол одоо барилдаан болгон бол харуулсаар байгаа. За Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын харьяат бүх Монгол улсын харцаг амар төвшин харцаг аймгийн арслан 50 амлсан хоёр бүхийн барилдаан 50 тогтоох үргэлжиж байна. За өргөж гаргаж ирээд мэхэн гүйцээлээ. За Ховд нутгийн харьяат хоёр сум аймгийн арслан 50 аймгийн арслан Батүлзээ гээд хоёр аймгийн арслан одоо нутгийнхаа одоо сайхан улсын харцаг ах нараар л гар амар даваа төтөллөөдөө. Дөрвийн давааны оноолтын ажим мэдэх. За одоо энэ хоёр бүхийн барилдаан. За Баян мөнхөд их сайхан барьж тохлоо. За мөн ийм л одоо мэдрэмжтэй орон сайхан барилдаантай өгтөө ган тулгын хувьд бол за сая барьцны хувьд байрлалын хувьд бол одоо бараг их л давуу болцсон байсан Баян мөнх начин. Тэгээд эндээс алсын шуудгны барьсан чүр чадлагүй одоо тэмтэрч явсаар байгаа тохуулаад унж байгаа байна. Авалт аймгийн цээл сумын харьяат хил хамгаалах их өдрийн хилчин бэнэмэр спортын хорооны улсын начин ган тулга улсын начин за хөмрөө за хаялцгаар сонгоо барилдаж байсан барьц бараг задарч байсан болоо та тэр чигээр барилдаанаа үргэлжлүүлсээр байгаад сайн баяр зан давж байна. За улсын за сайн баяр улсын чинь Бүрэн Баатар нарын барилдааныг хотоошруулсан хамтдаа сонирхъя. За их Монголын өчтөн бүхэн дэвжээний улсын зан сайн баяр улсын чинь Бүрэн Баатараар давлаа. За улсын чинь лувсан аригчаагийн Нямтүрэнгийн барилдаанд дэлгэцэнд харагдж байна да. Бэст богдо бүргүүд хэн дэвжээний аймгийн арслан Эркий булааныг улсын чинь Нямтүрэн бүхэн барилдааны 3-ын даваа намлсан. За Эркий булаан арслан бол бас л сүүлийн жилүүдэд барилдаан бол их сайжирч байгаа. Баян-Өлгийн нутгаас Баян-Өлгийн нутгийн одоо ард түмэн бол одоо Эркий булаанаа нэг улсын цолонд хүрчгээсэ гэж үндэсний хоёр наадан төв зөнгэлт хүрээлэнгийн зүг бол одоо сүүлийн жилүүдийн наадам бүрээр л одоо бас анхаарлаа тавин суугаа. За улсын харьцаг содном дөрж аймгийн арслан Баян мөнх нар зэнжигний барьцтай болоод барилцаад авчээ. Булан аймгийн Монгол сумын Харьяат Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн начин Эрдэнэ бэлгийн инк хот Арахан аймгийн Тариат сумын Харьяат бүхэлдэх хэн дэвжээний өвх аймгийн арслан Найдангийн Ади хотыг амлсан хоёр хөрсөн байна. За содном дорж харцгаа аймгийн арслан Баян мөнх нар Сэнжигний барьцтай болсон барьц тавилдсан содном дорж харцгаа үнэхээр арахгүй байгаа юм аа. За арал чацаар бол Баян мөнх арслан хэвд бол бас содном дорж харцгаа асуудал дутаад юм байхгүй. За өөрийн одоо барилдааны арга техник одоо өөрийн бие балдрын онцлог гэдэг одоо бүхий л олон зүйлээрээ бүх сонирхогч үзэгчдийн талархлыг хүлээдэг хөгчүүдийн нэг үл яхаарахгүй улсын харцгаа сэдвийн содном дорж Арахан аймгийн Булган сумын Харьяат бүх хөлөг түүхийн дэвжээг засаг олон улсын сургуулийн бүх Монгол улсын өсгөдөр начин Эренцэн бимбийн пүрэв давг Өвранга аймгийн Харьяат их Монголын өчтөн бүхэн дэвжээний аймгийн Арслан Жаалагийн Наранбаатар гямлсан өрсөн байна. Өвранга аймгийн Харьяат олон төм дэмэтэн хэмээн алдарсан Монгол улсын Арслан Ономжвийн Аюур Арслангийн удмын бүх байгаа аймгийн Арслан Наранбаатар бол за наран ургах зүг Сүхбаатар нутгийн одоо үзэгчид бол Мөнгөнбаатар Арслангаа өнөө жил хэрхэн барилдах вэ гэж хараа тавин суугаадаа Мөнгөнбаатар Арслан барилдахаар барилдаж байна дэлгэцэн дээр. Улсын эцэн олон баяр бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн хурц арслан шарын Мөнгөнбаатарыг амлсан. За барилдааныг харахад бол их л тогтоо үргэлжилж байна. За цааталт нь улсын өсгөдөр начин пүрэв давг аймгийн арслан Наранбаатар нар тодорхой барьсан түрээгүй. За бүрэн Баян бүрнэгийн Баян мөнх арслан Сэнжигэлэг өсний барьцтай. За арслангийн хувьд бас бодо санах юмгүй сайхан зоригтой яваад барилдчихъя гэж бодож байгаа болоо да. За содон дорж харцгийн хувьд бас нэлээд багц жоохон жин нэмсэн их сайхан зузаарсан байгаа харагдаж байна. Үндэсний бүх Монгол бүхийн өргөнд болж байгаа барилдаануудаас наадмын бэлтгэлийн хооронд бас өөрчлөгдсөн дүр төрхүүд бас жоохон зузаарсан жин нэмсэн байгаа харагдаж байна. Сэнжигний барьцсан дээрээс зүүн талд нь хонгодоо дутуудлаа. За үндэсний хоёр наадмын бүхийн барилдаан бол үнэхээр хариуцлагатай. Хоёр бүх засуул дээр гараад малгай аваад өрснөөс хойш бол одоо барилдаа ихснийг тооцдог учраас за харин засуулууд хүрсэн тохиолдолд бол одоо хоёр бүх барилдаанаа зогсоох учиртай. За аймгийн арслан Эркий булааныг тунж зай өгөлгүй улсын нэчин нэмтрэн хөөгөөлөгөө байна. Аргагүй бас одоо начингууд дотроо бол бас уран сайхан барилдаан өөрийн барилдааны мэдрэмжээр бас сайхан барилддаг. Богтөө Монгол улсын начин лувсан аригчаагийн нямсрэн за хоёр барилдаа их тогтоо үргэлжиж байсан. За одоо дөрвийн давааны оноотлон Мөнгөнбаатар асанд одоо хэрхэн таарах бол доо эд барилдаж байгаа гарид заанууд дээр л ирэх болов уу гэж бодож сууна. За арслангууд дээр ч гэж мэднэ. Хэр одоо олон аймгийн арслан за гаридууд дээр л ирэх болов да. За улсын өсгөдөр начин пүрэв давг аймгийн Арслан Жаалагийн Наранбаатар нарын барилдаан тогтоо хөргөлжиж байна. За Наранбаатар Арслан бол бас арал чацтай бие их сулдаг. За ард алдчихсан өргөө гаргаад ирсэн дагуулаа хөмөрөх гээд. Сарай л даасангүй дээ. За одоо төрийн наадмын төрөө үзүүр дээгүр барилдах одоо нэр явж байгаа хүн бол Ингэж л их хашны барилдах хэрэгтэй. Содон дорж харцаг бол ард нь гарчаа нэг яарахгүй тунч тайван сайхан барилдаан гаргаж байна. За хоймор нутгийн ард түмэн бол одоо төдийгүй бас содон дорж харцгийг дэмждэг өгчүүд ямар ч байсан одоо содон доржтойгоо хамт 3 5 атглаа. За өнөө жил одоо бас л ихтэйгүр барилдана гэж наадамч олны таавар болдол суугаа. Цагийг эзэлсэн их аваргаан залган барилдаж байгаа Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын харьяат улсын харцаг оюун болдын барилдаанд дэлгэсэн харагдж эхэллээ. Овор хангай аймгийн бүрд сумын харьяат хил хамгаалахын их ядрын хилчин мил намэр спортын ороо их Монголын өчтөн бүх хэн дэвжээний бүх Монгол улсын начин пүрэв дөржин ган хүүг амлсан. За ган хүү начин бол бас л одоо төрийн хоёр наадамдаа начин цалаа хүртгэн зэрэгцээ дөрөв давж байсан. Да чин мас ихтэй барилдааны туршлагатай начингууд нэг. За Монгол улсын өсгөд начин Эрдэнэ бэлгийн инх хотод цаашаа ардсан барилдаж байгаа мөн байна. Архангай аймгийн Тариацмын харьяат өх Монгол улсын начин аймгийн арслан найдангийн Адия батыг амлсан. За өнгөрсөн наадам бас өнөө жилийн наадмын хугацаанд бол найд Адия бат арслан бол барилдаагүй дээ. За өчигдрийн барилдааныг харахад өөрийнх нь төрөл одоо бас эртээ сайхан ирмэгийн барилдаан бол яг л тэр хэвээр юм бас барилдаанаа төсөөрсөн энэ төр зүйл бол байхгүй л харагдаж байсан. За улсын харцгаа юм бол улсын начин ганхүү нарын барилдаан зоолгож барилдааныхаа үндсэн цагт хаялцаагүй учраас зоолгож барилдаж байгаа юм байна. Монгол түмний уламжлалт үндэсний хоёр наадмыг өнөө жил Монголын телевизүүдийн холбоо хамтарч 15 телевиз Монгол түмэндээ сорын талбайгаас эрхийн мэрэгэн харваачдынхаа уухайн төрлөгтэй сорын нар харвааг төв цэнгэл төхрөөлөнгийн ногоон дэвжэнээс үзэгч түмнийхэн уухайн төрлөгтэй үндэсний хоёр наадмын хүчит үхийн барилдааныг Эртний домогт хүй мандлын дэвжээг хүй долоон худгаас хурдан шандас төлөг мөрдийн уралдааныг шууд дамжуул өргөж байгаа. За Ямсран аймгийн арслан эрхий булан улсын харцгаа юм бол улсын начин ган хүн нар барьц төр тавилсан улсын начин Пүрэв давг аймгийн арслан Наранбаатар нар Сэнжигний барьц улаацалдаа барилдаа өргөжж байна. За хин хин сэнжигэлэг үсний барьцсан халаа тавьчихж байгаа байна. За эрхий булан арслан бол бас л барьтай ийм арслан да. За улсын харцаг Баатар хүүгийн пүрэв сайхан мон барьц төр тавилдсан байна. За өнөөдөр бол одоо Монгол эх орны 408 зогсод одоо Тэнгэр ханга ямар байгааг мэдэхгүй. За тэгтэн одоо үүлс тийшээ дээвэр тулсан, уулс тийшээ хаяа тулсан нийслэл Улаанбаатар хотод маань өнөөдөр бас үйл эрхийг төв цэнгэлт хүрээлэнгийн орчимд бол жаахан сэвэл зүр салхитай үнэхээр л одоо бүхэн барилдуулж бүхэн үзэж юмар. За Сэнжигний барьцтай хонгодоо дутуу утсан тэндээ сайн илэг үсний барьцтай болсон Наранбаатар аслан илэг үсний барьцыг бол сугадаад сөрж сугадаа бариад болсон байсан. За барьц задарчглаа. За илэг үс Сэнжигний барьсан дээр сүлэг сэгсчиж угаад хавирх мэхүүл одоо ирдэг дээ пүрэв давгначнаас. За өнгөрсөн жилийн үндэсний хоёр наадмаас өнөө жилийн үндэсний хоёр наадам хүртэл одоо бас л их бэлтгэл сайтай жигд сайхан барилдаж байгаа начин бол пүрэв давг начин яхаарахгүй мөн байгаа. За Монгол улсын өсгөдөр өрн дэлгэр начин Эрдэнэ бэлгийн инкод аймгийн арслан найдангийн Адия батнаар зүүн талаараа дөрвөлжин толгойд дан шуудгны барьцтай болоод оролцоод авчээ. За Эрдэнэ бэлгийн инкод начин бол төрийн хоёр наадамдан 3 удаа тав давсан өнөө цагийн Монгол үндэсний бүхийн одоо эхлэл цал болсон улсын начин цолнуудын манлай начин. За Адия Батарслан бол одоо бас л одоо барилдааны арга техник сайтай орон сайхан мэгтэй ийм одоо шилдэг арслангууд нэгдээ. За шуудагдсан барьсан дээрээс төрлөө. аймгийн Арсан Суманжулуун, Дорногов аймгийн Эрдэнэ сумын Харьяат. За тэр цаана дөрөв хөллүүлээ тосгоо тэрлээ те. За улсын харьцаг оюун бол улсын начин ган хүн нарын барилдаа барилдааныхаа үндсэн цагт аялцаагүй учраас хаялцвар сонгож шодож бол инх төгсийн оюун болд харцгийн талаар шадал таарчтэй. За барьцыг сайхан бариулж барилдааныг үргэлжлүүлэх хэрэгтэй. Хөлийн цэц улсын начин мөнгө жаргал үндэсний бүхийн улсын засвал цэрэн даваа хараас дэлгэсэн харагдаж байна. За Булган ханга бүхийн дэвжээний зөвлөх багш олон түмэндээ хатуугаар тэмээн алдарсан улсын зан лав өсрөн зан энэ барилдааны хөлийн цэцээр ажиллаж байгаа хоёр бүхийн барилдааны барьцыг бариулж байна. Ховд аймгийн Чандмал сумын Харьяат Ховд аймгийн Ховд нутгийн хөгжлийн төлөө сан New Progress Group-ийн бүх улсын начин улсын харцаг Баатар уугийн бүрэн сайхан Овс аймгийн Дэс сумын Харьяат бүх аймгийн Арслан оргил болдыг амлаж авсан тодорхой барьсан түрээгүй явна. Барилдааны талын баруун захад хоёр бүхийн барилдаа харагдаж байна. За бүрэн сайхан харцагуул аргагүй л одоо энэ цагт барилдаж байгаа шилдэг харцагуудын нэг улсын хоёр наадмын үзүүр төрөв шүгийн дөрөвдөд төчгээд зогсож байхад бол наадамчид бол нэх их гайхгүй болдог юм болдгороо болж байгаа юм шиг хүлээж авах хэмжээний барилдаан тавих байгаа юм. Төв аймгийн Баян цагаан сумын Харьяат Монгол улсын харцаг дүндгийн Бадарч харцагын барилдааны хөлийн цэцээр ажиллаж байгаа. Дэлгэсэн сайн харагдлаа. 1987 онд ардын хувьсгалын 66 жилийн хоёр наадмаа 6 давж Монгол улсын харцаг цол өртөж байсан. За заалталт нь хаялцвар сонгоо тэндээсээ нэлийн дээр өргөж гаргаж ирээд бэхэн гүйцээлээ. Энт аймгийн өмнө дэлгэр сумын Харьяат аврагын тэмрийн дээд сургууль хан энти авраг бүхэн дэвжээнийг Монгол улсын харцагын гэтгсэн оюун болд Монгол улсын начин ган хүүгээр 3 давлаа. За одоо сүүлийн жилүүдэд хамгийн бага насандаа бол улсын цолонд хүртээд байгаа бүхэл яхаарахгүй улсын харцаг оюун болд Монгол одоо үндэсний бүхийн барилдаанд хамгийн залуудаа улсын цол хүртсэн бүхэл Овс аймгийн Хэрэг сумын Харьяат 20 дугаар зууны манлай Монгол бүх дэлхийн 100 жилийн бүхийн од Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Монгол улсын гавьяа тамирчин улсын авраг хорлоогийн баян мөнх 19 насандаа бол одоо улсын начин цол хүртэж за мөн сар гаруй хугацааны дараа улсын заан цол хүртэж байсан одоо Монгол бүхийн түүхэнд бас өвөрмөц амжилтын эзэн байдаг. Яагаад вэ гэхээр улсын баяр наадмын дараа одоо нэг сарын дараа Монголын бүх ард түмний спорткадаар 7 одоо барилд сайн барилдаж улсын заан цол хүрч үндсэндээ 19 насандаа улсын начин улсын заан цолыг хүртэж одоо аргагүй одоо шилдэг бүх аргагүй нэгэн энэ цагийн энгийн хүчтэн тодорж байгаа гэдэг юм бол тухайн үедээ бол зарлан тунхаглаж байсан дүүхтэй. За эрхэм хүндэт үзэгчдээ Тулгуур төрүүлсэн байгуулагдсны 2224 их Монгол улс байгуулсны 809 ардын хувьсгалын 94 жилийн ардчилсан хувьсгалын 25 жилийн үндэсний хоёр наадмын хүчит бүхийн барилдааныг Монголын телевизүүдийн холбоо Монгол эх орон даяар шууд дамжуулж байгаа. Ингээд одоо бүхийн тайлбарыг Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын Харьяат үндэсний бүхийн улсын ахлах тайлбарлагч Сэдвийн Батнасанд шилжүүлье. Хөждүүхийн барилдааны 3-ын давааны өргөжлөлд улсын өсгөдөр начин Боров давг Өвөр аймгийн Санс Мариат Хилчин спортын ороо Хангай энержи компани аймгийн Арсан Наранбаатарыг амлаж авсан хоёр харьц чимаагүй явна. Наранбаатар бол солынхон удамд бүхийн удамтай Өвөр аймгийн Санс Мариат 1928 оны улсын баяр наадмын төрөөх олон түмний мэтэн хэмээн алдарсан аюур арслангийн одоо удмын бөхөө. Улсын арц Боров сайхан аймгийн Арсан оргил уулт нарын барилдаа эдийг бүсний барьсан төрлөө. Хөждүүхийн барилдааны 3-ын давааны өргөжлөлд улсын начин тогтох баяр аймгийн 3 сарсан шинэ баярыг улсын начин Батсия Аранга аймгийн Аридух аймгийн Арсан Вандан Сэрэнг улсын начин Сангисрэн аймгийн Арсан Ерөөлтийг улсын начин Амарцын аймгийн Арсан Хатбаатарыг улсын начин Чудуунбат аймгийн Арсан Өдөр болгоёг улсын начин Цэрэн тогтох аймгийн Арсан Хөгчэрэнгэрийг улсын начин Баасанхүү аймгийн Арсан Алтаншигайг улсын начин Батчулуун аймгийн Арсан Сүхбатыг Улсын ничин Бадамсран аймгийн арсан Дашиг, аймгийн гурс арсан Өтгөрд аймгийн зам Баасан Баттай, аймгийн гурс арсан Жаргал хоёр аймгийн арсан Анартай, аймгийн арсан Амар Жаргал аймгийн арсан Пүрв гариттай, аймгийн арсан Жагнаадаржийн Ганзараг Баянгар аймгийн арсан Батар Шухтай, Дорнот аймгийн арсан Мөнхбат аймгийн арсан Эрдэнэ хүүтэй, аймгийн арсан Ханга аймгийн арсан Золбоотой, Өвөр аймгийн арсан Баттар, Чулган аймгийн арсан Бат Эрдэнэтэй тус тус дөрөвдүгээр дүүзийн төгсгөл дээр онол таарцгаажээ. За дөрөвдүгээр дүүзийн барилдаан бол их хүзүү хүчтэй сонирхолтой сайхан барилдаан болох нь. За 3-ын давааны төгсгөл дээр бол одоо 7-оос 14 аймаг зэргийн цолтой бүх бол хоорондоо нугарч барилдахаар болсон. Өнөө жилийн бас улсын баяр наадамд бол улсын цолтой бүх урд жил ихтэй харьцуулахад бол цөөвтөрхөн барилдсан. 3-ын давааны төгсгөл дээр 14 аймгийн цолтой бүх бол хэн ч амлалгүй үлдсэн байна. Тэгэхээр хоорондоо одоо тунаа тунж барилдана. Энэ барилдаанууд үнэхээр бас үзэгчдийн шүүгүүлсэн сонирхолтой сайхан барилдаан гарна. За Монгол төрийн их баяр наадам 3 удаа 5 давж өвгөрсөн улсын өсгөдөр начин Инква Таранга аймгийн Ридок аймгийн арсан Айтия Батыг амлаж авсан хоёр бүх зүүн талаараа дөрвөлэн золголоо. Улсын арцаг урав сайхан аймгийн арсан оригол болд нарын барилд элиг үсний барьсан дөржтэй. Овс аймгийн дэссэн марид овсны урд хэмжээний аймгийн арсан Өрөлбаатарын оригол болдын хувьд өцөгдөр хоёрын даваанд аймгийн арсан номын далайг өвдөгшрөөд уулсан. За элиг үсний барьснаас дунгуйлж дугтраа дутууч байна улсын арцаг урав сайхан. За бүхийн барилдааны 3-ын даваа бол тун их өрсөлдөөнтэй бас сонирхолтой болж байна. Өнөө жилийн баяр наадмаар ус дээгүүр барилд хулуу гэж олон түмний итгэл найдвар хүлээлгэж байсан улсын арцаг Батарш, улсын арцаг Өсгөрийн дэв нарын бөгчүүд бол 3-ын даваанд дахин бөгч гоноос мэдээ харамсалтай барилдаануудын нэг байлаа. Аймгийн Арсайтия Бат улсын өсгөдөр нэчэнк Батнар зүүн талаараа дөрвөлэн золгоо барилцаад авсан. Тулгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 Өндөсний их баяр наадам ардын эвсглийн 94 жилийн он их баяр наадмын өч түүхийн барилдааны 3-ын даваа үргэлжилж байна. Өнөө жилийн баяр наадмыг Монголын телевизүүдийн холбоо хамтарч Хүйдлоодгоос урдан мөрний уралдаан төв зөнгэлт хүрээлэнгээс баяр наадмын үйл ажиллагаа болон хүч түүхийн барилдааныг шууд дамжуул үргэлж байгаа. За барилдаан талбарт Баянгар аймгийн Бууцгаанс мөрийн бүхэнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Нармон компани улсын нэчин Чулуун бат барилдаан талбарт гарч ирж байна. 3-ын даваанд Төв аймгийн өндөр ширээдсэн Мариат шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спортын хороо Гант компани явах аймгийн арслан хүдэр болгыг амлсан. Улсын нэчин тогтох хоёр өөрийн төрсөн дүү аймгийн гурц арсан шинэ үерийг амлжээ. Улсын нэчин Баасан хөвөг энэ барилдааны 3-ын даваанд Говьлт аймгийн Бигэрсэн Мариат Хилчин спорт хорооны бөх аймгийн арсан Жаргал сайхны алтан шгааг амлж авсан барилдахаар орж эхэллээ. За өнөө жилийн баяр наадмын 3-ын даваанд өнгөрсөн жил Баянгар аймгийн арсан Эрдэнэхүү Дорнот аймгийн арсан мөнгө уттай таарч барилдаж байсан. Бас л 3-ын даваанд тунаж барилдаж байсан. Энэ жил мөн адил одоо бас 3-ын даваанд унжээ. За улсын нэчин Жолоонбат аймгийн арсан өдөр болгоноор барилдахаар орж эхэллээ. Хэн хэн нөөс бүхэн жил барилдааны олон улсын хэмжээний мастер улсын шигшээ багийн тамирчид Улсын нэчин Бачулуун бүхэн барилдааны 3-ын даваанд Болгон аймгийн Монгол Мариат нийслэлийн Монгол улсын онцгой байдлын аврах тусгай анги Модун хаан группийн бүх аймгийн арсан Өрнөх баярын Сүхбатыг амлжээ. Улсын нэчин Жолоонбат аймгийн арсан өдөр болгоноор барьцуулаасалдаа левна. Төв аймгийн өндөр ширээдсэн Мариат бүхэн жил төрөлдааны олон улсын хэмжээний мастер Аз төвийн аварга аймгийн арсан өдөр болго шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спортын хороо Гант компани бөхөө. За төрсөн ах 2 3-ын даваанд үжигдсэн барилдаж байгаа. Аймгийн гурц арсан Жаргал баяр бүхэн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан анартай оноолт арсан цаана Элиг үсэн жигний барьсаас дунгуйлж доктораа дутууч байна улсын өсгөдөр начин Боров даваг. Говьлт аймгийн Жаргал үндэс Мариат Эрдэнтийн уулын бэжүүл хөлдөрийн хангар спортроо UB Oil компани Амгалан уртуу компани бүх аймгийн гурц арсан шооптой хүүгийн шинэ үер улсын нэчин тогтох үерээр 3 давжээ. Төрсөн ахаараа 3 давж байгаа. Улсын нэчин Баасан хөө аймгийн арсан алтан шигаанаар барьцуулаасалцаар л явна. Улсын чин Батсияб химбэрэлдааны 3-ын даванд Аранга аймгийн зэнкэрсэн мөрөд Хилчин спортын орооны бүх аймгийн гарсан Эрдэнэ зогтын Вандан сэрэн гэмэлжээ. За Вандан сэрэн өчигдөр 2-ын даванд Өвөр Анга аймгийн ирээд өгч цэргийн гарсан Бат сэргийг 2-ын даванд өвдөг шөрөөдөлсөн. Аймгийн 3 сарсан 62 Дорнод аймгийн ташуул борсон Мариат Жудогийн олон улсын хэмжээний мастер аймгийн гарсан Анар нар 3-ын даванд онолтоор 2 харьцуулаасалдаа явна. Улсын арсаг уруу сайхан аймгийн арсаг оригл болдноор барьцаадарлаа. Цаана аймгийн арсан анга аймгийн арсан золбоо оноор бүх юм барилдааны 3-ын давааны төгсгөл дээр онолт арсан үжи зам барилдаж байгаа. Энэ хоёр арслангийн барилдаанч бас их сонирхолтой барилдаан болох нь дээ. За баасан хүн очин сэнжигний барьцтай барилдаа өргөжсөөр явна. Хөжид үхийн барилдааны 3-ын даван Завхан аймгийн Алдархан Смэрид Холсын чин Батамсүрэн Дундуу аймгийн Эрдэнэ далай Смэрид Алдар спортын ороо Хангард спорт орооны бүх аймгийн гарсан Дашиг гэмэл явсан барилдахаар орж эхэллээ. За улсын чин Батсын аймгийн гарсан Вандан сэрэн нарын барилдаан дөрөв үлдэн золгоо барилцаад авсан Вандан сэр ингэж бодлон тонгорч ус магадгүй юм баруун талд амхар тонгорч. Аймгийн гарсан бороо гарт Булган аймгийн 3 булгсан мөрөд Булган ангай дэвчээний аймгийн гарсан дасцгийн амар жаргалтай онолтаарсан араар нь шат мордлоо давлаа. Баруун талдаа араар нь хашиж мордоо дайраа давлаа. Овс аймгийн сагилсан Мариат Овс аймгийн тэссэн Мариат Овснуур хийн дэвчээ цахилгаан дамжуулах сүлжээ төрийн өмчт компани явах. Улсын чин дөрөөгийн баасан хүү давж аймгийн гарсан алтан шигаа авдаг ширөөдлөө. Улсын чин Батсын аймгийн гарсан Вандан сэрэн нарын барилдаан дөрөв үлдэн золгоо барилцаад авсан. Хөжид бүхэн барилдааны 3-ын давааны төгсгөл дээр аймгийн гарсан Баттарж аймгийн гарсан Бат Эрдэнэтэй онолт харсан. За бүрэн дарсан аймгийн гарсан амар жаргалнаар амар жаргалж бас л их шаламгай барилдадаг бөхөө. Булган аймгийн 3 булгсан барил улсын гард доридсан буугийн дөрсөн эгчийг нь хөө. Улсын чин Батамсран бүх юм барилдааны 3-ын даванд аймгийн гарсан Дашиг гэмэл явсан хоёр тодорхой барьсан дээгүү явна. Улсын арсаг баруун сайхан аймгийн гарсан оригл болтноор баруун талаар онцлогоо шуудагны барьсан дөрч барилдахаар боллоо. Улсын чин Батамсран аймгийн гарсан дашнаар барьцуулаасалцаар явна. Аймгийн гарсан амар жаргал аймгийн гарсан пүрүү гарт нарын барилдаан барьцуулаасалцаар явна. Оригл болдарсан барилдааны явсад нэг баруун талдаа авирсан боловч мэх амжилтгүй боллоо. Улсын өсгөдөр чи Инкват аймгийн араас IT Бат нарын барилдаан бар хаялцах барьцыг сонгож барилдах гэж байгаа бололтой. Сайн аймгийн араас IT Батын талаар хаялцах барьцыг сонгож барилдаж байгаа. Зүүн талдаа мушиглаа. Давлаа. Барьцсан гуулж байгаа зүүн талдаа мушиглаа давлаа. Булган аймгийн Монгол улсын Мариат бүхэн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Хангард спорт орооны бүх улсын өсгөдөр нь Инкват аймгийн гарсан IT Аватар 3 давлаа. За аймгийн гарсан амар жаргал аймгийн гарсан бүрүү гарт нарын барилд элиг үлсэн барьсан дөрсөнд амар жаргал чилиг үлсэн барьсан сүрхий сууж хонгод тогтолбогтой араар нашаад мордлоо. Баруун талдаа мушиглаа. За ингэж бодлон суугаад хонгодох үед амар жаргал өөрөө суугдсан одоо нэг тонгорох үед тонгорондоо ингэ тонгорооч ирэх нь. За тонгорлоо. Араар нашаад мордлоо. За дамжаад ард нь гарсан. Өргөлөө давлаа. Булган аймгийн 3 булгсан мөрөө тулган хангай дэвжээний аймгийн арсан амар жаргал аймгийн арсан пүрв гаритаар 3 давлаа. За Дорнод аймгийн Дашвал болсон Мариат Жудовхийн олон улсын хэмжээний мастер аймгийн арсан Доржин онор аймгийн 3 арсан жаргал баяраар 3 давж байгаа барилдааныг харуулж байна. Элэг үлсийн барьсаас баруун талдаа давхар очсон. Аймгийн Гарсан Бат Эрдэнэ аймгийн Гарсан Бат Төрж нар барьсуулаас алцаараа явна. Улаанзадаг удаан шуудагтай барилж байгаа Өвөрнг аймгийн Гарсан Бат Төрж. Улсын нэчин Батчулуун бүхийн барилдааны 3-ын даванд Булган аймгийн Монгол мөрөд онцгой байдлын авраг тусгай анги Модон хаан группийн бүх аймгийн Гарсан өрнөх хоёрын Сүхбатыг амлаж авсан үжүүлсэн барилдаж байгаа. Дунд аймгийн Эрдэнэ далайс мөрөд алдар спорт ороо Эрдэнэтийн уулын бэжүүл хөлдрийн хангар спорт орооны бүх аймгийн Гарсан Эрдэнэ батын даш улсын нэчин Бадам сөрөнгээр 3 давлаа. Улсын ярцаа баруун сайхан аймгийн гараас оригол болдноор юм барилдаан зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьцанд хөрж барилдах гэж байгаа болоо та. Зүүн золгооны барьцнаас баруун сайхан арцаг бол сайн барилдадаг толгой зөрүүж мөргөө төөдөг. За аймгийн гурсарсан одгэрэл бүх юм барилдааны дөрвийн даванд Сүхбаатар аймгийн Мөнх хаанс Мариат Жавхлан дөхийн дэвжээ нүүжүүлчин дүрс компани бүх аймгийн гарсан Баасан Баттай онолт арсан барилдаж байгаа. Аранга аймгийн Булганс Мариат алдар спортын хороо бөөхөлөх дэвжээ зэвсэгчний 150 дугаар анги Хэр хойлдон компани нэгдсэн олон улсын сургуулийн бүх улсын өсгөдөр начин бороо даваг Өвөрнг аймгийн арсан Наранбаатараар 3 давлаа. За бороо сайхан арцах толгой сөрүүллээ дээ. Ингээд төрж байгаа баруун талдаа бас буцаага зайлж ус магадгүй. Улсын нэчин зэрэн догтох бүх юм барилдааны 3-ын даванд хэдийн зэргийн дэг 253 дугаар анги Бүлмон группийн бүх аймгийн арсан хөгчрэн гэрийг амлаж авсан барилдаж байгаа. Улсын нэчин зэрэн догтох аймгийн арсан хөгчрэн гэр нар барьсан дөрээгүй явна. Өвөрнг аймгийн арсан Баттарж Булган аймгийн арсан Бат Эрдэнэ нарын барилдаан барьсан дөрээгүй явна. Дэлгэцний баруун гар талд барилалтай барилдаж байна. За Төв аймгийн Баян дэлгэрсэн Мариат Багнуур хувьцаат компани бүх Монгол улсын нэчин Чулуун Баатарын Бат Чулуун Булган аймгийн арсан Сүхбаатар 3 давжээ. Аймгийн арсан Анга аймгийн арсан Золбоо нарын барилд элэг үсний барьсан дөржтэй. Улсын нэчин Чулуун Бат аймгийн арсан Хүдэр булган нарын барилд элэг үсний барьсан дөрлээ. За хутгаад хөмөрсөнд сууйлаа. Улсын нэчин Чулуун Бат аймгийн арсан өдөр болгоноор юм барилдаан. За Баттарж баруун талдаа сайхан суугдаа бариад авчтай. Бат Эрдэнэ хувьд бас бариа зэрэн дээр сүрлэхээ салхитай бар тахимдлаа мэхийг үсэлээ. Өвөрнг аймгийн Баян голсон Мариа зэвсэгчний 120 дугаар анги Ноос Ритү компани бүх аймгийн арсан Баттарж аймгийн арсан Бат Эрдэнээр давлаа. За сайхан зүү хөлийн аваад явсан боловч дагуулж зүүн талдаа хөмрөөд ороо хийчихэж байна улсын нэчин Чулуун Бат. Бивэнийхэн барилдааны арга барил алхаа гişгийг бол сайн мэдсгээд бөгчүүдтэй Чулуун Батначин өдөр болго гарсан. Баянгар аймгийн Бууцгаанс Мариат бөхөнжлөө төрөлдөний олон улсын хэмжээний мастер Нарман компани их улсын нэчин Чулуун Бат аймгийн гарсан өдөр болгоор 3 давлаа. Хөлөөн бүр авуулч авуу гэсэн байдалтайгаар өгөөд тэгэнд тэндээсэн залгуулаа зүүн талдаа хөмрөөд авчихж байна. Чулуун Ботночин. Аймгийн арсан, Анга аймгийн арсан Золбоо нарын барилт элиг бүсний барьсан дөрч хүрэлт харууллаа. За сайн сөрнөчин аймгийн арсан эрүүлтийг сугдаа бариад авч дараар нашаад мордлоо давлаа. Өвөр Анга аймгийн дарагдсан мөрөд их Монголын өвчтөн бүхийн дэвжээний улсын нэчин сайн сөрөн аймгийн арсан эрүүлтөөр 3 давлаа. Улсын нэчин Батсияб химбэрэлдэн 3-ын даванд аймгийн арсан Вандан сэрэнтэй өчөсөн барилдаж байгаа. За аймгийн арсан Ганзарг аймгийн арсан Батар шхнарын барилдаан дээр үлдэн зулгаад элэг үлсний барьсан дөрчээ. Баян онгор аймгийн богдсон мөрөд хөлийн зэргийн дэг 253 дугаар анги техник импорт компани аймгийн арсан Батар шх дэлгэцний зүүн гар тал байрлалтай өчөсөн барилдаж байгаа. Аймгийн арсан Чагнадаржийн ган зэрэгтэй 3-ын давааны төгсгөл дээр нугарч барилдаж байгаа. Аймгийн арсан Золбоо аймгийн арсан Анга хоёрын барилттай элэг үлсний барилцтай барилтаа өргөжилсээр явна. Хөждүүхийн барилдааны 3-ын даванд Баян онгор аймгийн Баян болгосон мөрөд Эрдэнэтийн уулын бэжил хөлдөр Ангард спортроо их бүгд бичээний бүх аймгийн арсан Болтын Эрдэнэхөө Дорнод аймгийн цагаан болсон мөрөд зэвсэгчний 327 дугаар анги Баян дээр компани бүх аймгийн арсан Борвчвийн мөнх баттай тунсан барилт гаргаж ирлээ. За өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 3-ын даванд тунсан 2 өнөө жилийн баяр наадмын 3-ын даванд бас дахин тунаж барилдаж байна. Аймгийн арсан Ганзарг аймгийн арсан Батар шхнарын барилдаан зүүн талаараа дээр үлдэн золгоод элэг үсэн жигний барьсан дөрчээ. Аймгийн арсан Жагнадаржийн Ганзарг аймгийн арсан Батар шхнар барьсан дөрээгүй жобно. Улсын арцаг бүрв сайхан аймгийн арсан оригол болднаар юм барилдаа бас нэлээд удаа аширч байгаа бололтой. Хоёр бөх хотоо шуудагны барьсанаас барилдаа өргөжлөн давхар шуудагны барьсан дөрж барилдах байх. Энэ барилдааны өдийн цэцэр Төв аймгийн Баян цагаан мөрөд Монгол улсын арцаг Лүндгийн Бадарч Улс аймгийн дэс мөрөд Монгол улсын чинь Ямживын мөнгө чарга галнаар хөлийн цэцэр ажиллацгааж байна. Аймгийн гурц орсон отгорл аймгийн зам Баасан бат нарын барилдаа сэнжигний барьцтай барилдаа өргөжилж байна. Сүхбаатар аймгийн Мөнх хаанс Маридок аймгийн арсан аймгийн зам Баасан бат өнөөжил Сүхбаатар аймгийн баяр наадамд төрүүлсэн. Монгол өхийн биеийн хийц халбарыг сайхантай өгтөө. Тулгуур төрийн 2224 Их Монгол улсын 809 сардын эвсгол 94 жилийн он баяр наадмын мэндийг Монголын телевизүүдийн холбооноос хүргэж байна. Монголын телевизүүдийн холбоо анх удаага хамтран дуу дүрсний өндөр чанартайгаар улс орон даяар төв дэлхийд оршин суудаг амьдарч байгаа Монгол түмэндээ баяр наадмын үйл ажиллагааг дамжуулан хүргэж байна. Төв зингэлд хүрээлэн болон Хүйтлээ одгоос Оюунбаатар даргатай 10 телевизийн үндэсний сүлжээ улсын үйлдвэрийн газрын инженер техникийн ажилчид хамтран 381 сум суурин газарт телевизийн өргөн нэвтрүүлгийг шууд дамжуулан өргөж байна. Улсын ярцаа Өрөв сайхан аймгийн ярсан оргил болдноор зүүн талаар нь золгож шуудагны барьсан дөрч хүрэлтээр боллоо. За ган зэрэг гарсан гарын зэрүүлээд нэг сүү хөлдөн тойрч алдан суух гээд туудлаа. За ган зэргийн хувьд бол бүхийн жудо барил чөлөө төхийн олон улсын хэмжээний мастер Батөр шихийн хувьд бүхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Зултай Эмбэгчүүд. За шуудагны барьсан татаж зүүн талдан хавираад түрээд авчихж байна. Сэлэнг аймгийн Жавхлансан Мария зэвсэгчний 337 дугаар анги Агромаш Тех компани бүх аймгийн 3 сарсан Отгорол аймгийн зам Баасанбатар 3 давлаа. За ган зэрэг гарсан баруун талдаа сугдаа бариад авсан маань эндээс нь урагшаанаа сугдаад хөнтөрч магадгүй дээ. Баруун талдаа бас мөшгөж хөнтөрч мөшгөж магадгүй. Аймгийн гарсан золбоо аймгийн гарсан ангайнаар баруун талаараа дөрвөлэн золгоо барилцаад авчээ. За ангай гарсан баруун талдаа нэг хутгах гээд туудлаа. Улсын ничин зэрэндэгт аймгийн гарсан хөгчрэн гэрнэр барьцаадарлаа. За пүрэв сайхан чадаа барьсны хувьд давуу талтай болж та ингээд түрээ дайрчих юм бол удаа давуу лонгууд нь сугантан сэжчих гээд байна. За өргөж хавирлаа давлаа. Тэр жигтэн шуудагны барьсан сөргөө гаргаад ирлээ биенээс өнди. Овд аймгийн Жандамс Мари тонцоо байдлын ерөнхий газрын аврагч спортороо Нүү Баригрэс группийн бөх улсын Арсаг Баатар үгийн барив сайхан Овснуур урт хэмжээний аймгийн гарсан оргил болдоор 3 давлаа. Тань улсын чин бацсан аймгийн гарсан Вандан цэрэн нарын барилдаан дөрөв үлдэн золгоо барилцаад авсан. За Ховд аймгийн Буянс Мариата зорчих тээврийн нэгтгэл компани Ховд нутгийн хөгжлийн төлөө сан Эрдэнтийн уулын бэжил гүлдэрийн Ангар спорт орооны аймгийн ярсан оргихын хангай Баян Онгор аймгийн ярсан золбоогоор давжээ. За ган зэрэг чарсан өдийн авчтай ард тавхаагаар навчлаа да. За одоо шас хэцүүтэй чөлөө төхөр барилдаг улсууд бүрч хэцүү. За дотуурн сүлжиж хутгаад урагшаа суудчих байна. Аранга аймгийн Болгонс Мариат бүхэн чөлөө төрөлдөний олон улсын хэмжээний мастер Сүм төргөө компани Оюут Иса группийн бүх аймгийн гарсан Чагнадаржийн ган зэрэг давж Баян Онгор аймгийн гарсан Батар шговдөг шөрөөдлөө. За аймгийн гарсан Анга аймгийн гарсан золбоогоор давсан сугдсан барьснаас өвдгөөрөн дотуур авир шахадтаа давжээ. Үеийнгийн залуу урслангууд бол хоорондоо 3-ын даманы төгсгөл дээр тунаж барилдаа таргуу сайхан барилдаж хангаа арсан давлаа. Улсын чин бацсан аймгийн гарсан Вандан сарын нарын барилдааны нэлээд тааширч байна. За бас энэ шин давуу бариад авсан ашир начин жуулмал барьцаан давшир ууланда. За өөр харин сая худах гэж байгаа барьцаан алдчих шиг боллоо. Улсын чин бацсан аймгийн гарсан Вандан сэрнэр барьцаадарлаа. Улсын чин сэрэн догт Ховсгол аймгийн галдсан Мариат хилийн цэргийн тэг 253 дугаар анги Бүлмон группийн бох аймгийн гарсан Өгчрэн гэртээ өвч үзэн барьдаж байгаа. Хөжидүүхийн барилдааны 3-ын даваанд Арханга аймгийн чөлөө утсан Мариат бүхүүлэх төвчээний улсын чин Амарция Хэнти аймгийн Батчир эцсэн Мариат Зүүн бүсийн захиргаан дамжуулах сүлжээ компани бүх аймгийн гарсан Батчиргалын Хадбаатарыг амлажээ. За аймгийн гарсан Эрдэнэхүү аймгийн гарсан Мөнх Батнар барилдахаар орж эхэллээ. За өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 3-ын даваан тунаж барилдаад мөнх батарсан дотуур итэд авч байсан санагдчих байна. За 93-ын давааны төгсгөл дээр барилдаж байна. Аймгийн цолтой бөгчүүд бол ер нь бас нэг энгийн барилдаанд барилдаж байна л гэсэн бод тийм сэтгэл зүйтэй л одоо бодолтой барилдах хэрэгтэй. Жилдэн ганцхан болдог одоо төрийн баяр наадамд барилдаж байна гэж бодоод барилдах юм бол одоо барилдаан гардаггүй сэтгэл зүй төвлөрөл байхгүй болдог тийм сөрөг талууд ус байдаг. Тэр утгаараа ер нь бөгчүүд бас наадмын бэлтгэл гаргахтаа бас биеийн бэлтгэлээ сайн гадна сэтгэл зүйн бэлтгэлийг бас нэлээд сайн хийвэл бас сохилтой юм шиг. Олсон чин зэрэн догтох аймгийн орсон өгчрөнгөр нар зүүн талаараа дөрвөлэн золгоо барилцаад авлаа. За өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын хооронд болсон улс аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаанд бол тогтмол амжилттай сайн барилдсан аймгийн орсон өгчрөнгөр. Бөхөнжлөө барилдааны олон улсын хэмжээний мастер уян хатан чанар сайтай бас сайн барилдадаг арсан да. Олсон чин Батсын аймгийн орос Вандан сэрнэр баруун талаараа солгоод шуудаг нэрсэн нүрлээ. Аймгийн орос Эрдэнэхүү, аймгийн орос Мөнх Батнар барьцуул асалдаа явна хоёулаа элэг үлсий барьсан нүрлээ те. За Дорнод аймгийн Арид аймгийн орос Мөнх Бат явж бие ярьж ичж бас их нягт барилдаантай хий багтай удах тусмаа бас их чангарч барилдадаг их цуцаа авахтай бөхөө. За бүхийн барилдааны 3-ын даваа бол ер нь эхнээсээ ахуулаад бас их өрсөлдөөнтэй сонирхолтой болж байна. Өнөө жилийн баяр наадамд бас их дээгүүр барилдах бөгчүүдийн таамарт орж байсан улсын Ярцаг Батарш, улсын Ярцаг Өсгөрийн дүү нарын бөгчүүд бол бас аймгийн Арслангуудад өвдөг шороодлоо Аранга аймгийн Арсан Батгэрэл улсын Ярцаг Батаршхыг Говьлт аймгийн Цээс мөрөдөх аймгийн Арсан Дангад улсын Ярцаг Өсгөрийн дүүг өвдөг шороодлсон. За Өсгөрийн дүү Харцаг бол ер нь 2006 оноос хойш ер нь 3-ын даваанд бол өвдөг шородож байгаа. Тогтмол одоо 5-ын даваанд одоо гарч барилдаж байсан юм бүх. Энэ жил одоо бас анх удаага 3-ын даваанд унж байх шиг байна. Үндсэндээ одоо сүүлийн 10 жилийн хугацаанд одоо 3-ын даваанд унж байгаагүй бүх өнөө жил унлаа гэж хэлж бас болох юм. Улсын Ичин Батсын аймгийн орос Вандан сэрэнтэй улсын Ичин сэрэн тогтхоо аймгийн орос хөгчрөнгөртэй улсын Ичин Амарция аймгийн орос Адбаатартай Баянгар аймгийн орос Эрдэнэхүү аймгийн орос Мөнх Баттай гэсэн 4 хос 8 бүхийн барилдаанаар Тулгар төрийн 2224 жил Их Монгол улсын 809 үндэсний хоёр наадам ардын эвсгэл 94 жилийн он баяр наадмын бүхийн барилдааны 3-ын даваан дөрлөн. За улсын Ярцаг Батаршхийн барилдааныг харуулж байна. Батарш гарцхийн бас баруун хөл баг зэргийн халтаргаа орсон байхыг бас үгүйс гарахгүй харагдаж байна. За аймгийн арслан Эрдэнэхүү аймгийн арслан Мөнх Батнарын барилдаан барилдаан газрын зүүн талд үлдээж байгаа. Энэ хоёр барилдаан болно. За Аймгийн арс Эрдэнэхүү аймгийн арс Мөнх Батнарын барилдаан элэг үсний барьсан дүрчээ. За Өсгөрийн дүү харцаг аймгийн арсан тангад нарын барилдаан зүүн талд авираад буцаагаа дотор нь сүлжээд хутгасан өөрийнхөө үндсэн утгааг хийсэн. За энэ дээр нараа нь хашаад мордсон. Хашаад мордоход бол тангад арсан бол үнэхээр сайн мэдэр сайн тогтсон. За буцаагаад бусгасан бусгаан дээр нь зөрүүлээ зүүн талдаа мушгаад одоо ингээд авчээ. Үнэхээр бас Өсгөрийн дүү харцаг бол өөрийнхөө үндсэн мөхийг бол сайн хийсэн байна. Улсын чин сэрэн дэгдэх шуудагны барьсан зүүн талдаа мушгаад мөхийг үсээлээ. Говьлт аймгийн зогтсон мөрөө тэлийн цэргийн техник 119 дугаар Геомандал компани бөх улсын чин лувсан дөржийн зэрэн догдох аймгийн арсан хөгчрөнгөрээр 3 давлаа. За өгчрөнгөр болсон барилдааны бас туршлага дутаж байгаа бололтой. Улсын баяр наадмын дэвжээ гэдэг ус үнэхээр босго өндөртэй даваа. Аймгийн гарсан Амарця Хэнти аймгийн Батчир эцэм Ариат зүүн бүсийн сахилгаан дамжуулах сүлжээ компани өх аймгийн гарсан Бачиргалын Хатбаатарыг амлаж авсан хоёр өх барьцвал асалдаа явна. За улсын нэшин Сэрэндогт аймгийн гарсан Хөгчрэнгэр нарын барилдааны зүүн талаарх хярсан тал руу дагуулад мушигдсан байна. Энэ бол одоо цэвэр барилдааны мэдрэмжээр л давсан. Хөгчрэнгэр арсан эндээс бол зүүн гар тал руугаа хярсан байгаа. Хярсан тал руу одоо дагуулад мушигчихсан. Үндсэндээ өөрийнх нь хярсан тал руу гэдэг цэвэр мэдрэмжээрээ л одоо ингэж давчихж. За улсын нэчин Батсия аймгийн гарсан Вандан саран нарын барилдаан дээр үлдэн зулгаа барилцаад авсан барьцаадарлаа. Таранга аймгийн гарсан Вандан саран өчигдөр 2-ын даваанд Өврөнг аймгийн Ари төгс цэргийн гарсан Батсаргийг өвдөг ширээ дуулсан 2-ын даваанд. Улсын чин Амарцын аймгийн арсан Атбаатар нар тодорхой барьсан дөрөв явна. Дорнод аймгийн арсан Мөнхөт Баянгор аймгийн арсан Эрдэнэ хүү нар барьц төр тавилцаад байгаа. Улсын чин Батсия аймгийн арсан Вандан саран нарын барилдаан нэлээд удааширч байгаа. За энэ барилдааны үеийн цэсээр улсын чин жадаа улсын чин төвшин санаа нар жилж байгаа. За айлыг усны барьсан сугундан сажиж буцаалын дунгуйлж татаа дотуур итлээ дотуудлаа. Өнгөрсөн жил дотуур итлээ дарагшаан суулгачих байсан санагдчих байна. Улсын чин Амарцын аймгийн арсан Атбаатар нарын барилдаан Хэлэг ус энжигний барьсан дөрчээ улсын чин Батсиягийн талаар аялцах барьсыг сонгож барилдахаар болсон. Заман хүчдүүхийн барилдааны 3-ын даваанд улсын зам баасан дөрж завхан аймгийн Аридох аймгийн ярцаг баасан дөрж тус өвдөгшөр одсон. Самар сиянач баруун гор сэнжигний барьсан дөржтэй. Улсын нэчин Амарцын аймгийн арс Атбаатар нар барьсан дөрөөгүй явна. Улсын нэчин Батсия аймгийн арс Вандан цэрэн нарын барилдаа удааширч байгаа. Батсия начингийн талаар аялцах барьсыг сонгож барилдахаар болсон. Улсын нэчин Батсын аймгийн арс Вандан цэрэн нарын барилдаа удааширч байгаа. Хөлийн цэсээр Аранга аймгийн ашаадсан морь Жудаа өхийн олон улсын хэмжээний мастер Монгол улсын нэчин Жила Төв аймгийн сэргэлэнсэн морь дөх улсын нэчин төвшин санаанаар чилж байгаа. За Батсын начин бол өөрөө араар нь хашаад мордсон аялцах барьсангууд. За хоёулаа л одоо дэвж байна. За засвал энэ цүүдэн дэрэгдээс нь арсан да. За эрүүхийн барилдааныг удаашруулсан усан байдлаас харуулж байна. Батсын начин араар нь хашаад мордсон. Энэ дээр одоо хэний тохой толгой төрүүлж хөрсөл гэдэг асуудал та. За эрүүхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуул дахин харуулж байна. Хаялцах барьсан сараар нь бол хашаад мордсон. За Вандан сар арсангийн тохойл ингээд харахад бол төрүүлээ төрчих гэж байгаа мó гэсэн байдал бол харагдаж байна. Ховд аймгийн Чондомс Мариата Од группийн бөх улсын нэчин Батсия Аранга аймгийн гарсан Вандан сэрэнгээр 3 даваа дөгтөрлөө. За Баяр наадмын одоо хамгийн айдастай төгшүүртэй гэж одоо бүхий өрөөнийхэн бас ярьдаг дөрвийн даваа бол одоо хэд хүмүүчийн дараа эхлэндээ. Талбай дөрөлдөж байгаа бөгчүүдийн барилдаанд дуусан залгуулаад эхлэн дөрвийн давааны оноолтол одоо бас их чанга гайхтар байдаг. За барилдаж байгаа бөгчүүд битгийл одоо хөндлөнгийн тайлбарлаа сууж байгаа бид бүхэн ч одоо тэр оноолтыг хараад танилцуулахад бараг өмнөөс нь төгшгээр тиймэрхүү байдалтай байдаг. Баянгар аймгийн арса Эрдэнэхүү аймгийн арса Мөнхбат нарын барилдаан барьц сүр тавилцаад байгаа. Улсын нэчин Амарцыя аймгийн арсан Хатбаатар нарын барилдаан барьцсан дөрөөгүй нь одоо харин барьцсан дөрж барилдах гэж байгаа юм болоо да. Улсын аварга Мөнхбат, улсын өсвөр нэчин Бүрэлдон, улсын иргэд Гончигдам нартай одоо шөвгийн дөрвөлтэй төрүүлж Гончигдам багт төрүүлж ирснийг одоо санаж байна. За эрүүхийн барилдаан баруун талаар онцлогод Даншуудагны барьсан Дүрлээ аймгийн арс Атбаатар. Атбаатар сангаас баруун талдаа хутгалаа. Ахиад ч судгаа ирэхийг бол майкгүй юм да. Амарзын начин бас өөрөө их аралтай начинда. Сөрхий барай эзэрэн дээр ус тохой дотож баруун талдаа тосгуулж авирах мэхийг стамга ийдэг. За эрүүхийн барилдаан баруун талаар онцлог барилцаа давсан. Адбаатар дахиад утгалаад дуудлаа. За Амарсын мордлоо давлаа. Аранга аймгийн чөлөөлсөн мөрийн төгөлөгтэй бичээний холсон чин Амарция аймгийн арсан Хатбаатараар 3 давлаа. За энэ бэлдэж байгаа аймгийн арслан Эрдэнэхүү мөн гаднарын барилдаанаар дэлхийн барилдааны 3-ын даваа шалгарч 4-ийн даваа хийлээ. Том удахгүй бид одоо 4-ийн давааны оноохыг маш сонирхолтой оноохыг сонсох болно. Аймгийн ерөөсөө Эрдэнэхүү аймгийн ерөөсөө Мөнхбат нарын барилт айлыг үлсний барьсан дүрлээ. За эрүүхийн барилдаан ч иймэрхүү байдлаас яаран шийдэгдэчихгүй лүү. Ер нь лавхан золгоо шуудганы барьсанд л хөрч байж эрүүхийн барилдаан шийдэгдэж магадгүй. За эрүүхийн барилдаа одоо харин шуудагны барьсан дөрж барилдах болов. Баянгар аймгийн арсан Эрдэнэхүү Дорнод аймгийн арсан Мөнхбат нар. Толгор дөрийн 2224 Их Монгол улсын 809 үндэсний хоёр наадам ардын Эвсгалын 94 жилийн он баяр наадмын 3-ын давааны барилдаан талбайд барилдаж хоёр бөхөр өндөрлөн. За баруун талаараа золгож барилдах гэж байна. Засвал улын цэвд одоо шийдвэрлэх даваанд бас одоо хариуцлагатай барилдаан. Тийм учраас одоо маш сайн золгож барьцыг сайн бариулаад одоо барилдаа эхлүүлэх үүрэгтэй. За баруун талаараа золгож дан шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. Эрдэнэхүү араас эндээс нэг чацархаж барилдаж магадгүй, давуулж гуйдаж магадгүй. За давуулах гээд дуудлаа давуулж гуйдах гээд. За Мөнхбат арсан гэвэл их унаа холтой цуцаа авахтай барилддаг. Хамаагүй бас яар гаргаад бол бас хариу мөрөнд орчих магадгүй гээд Эрдэнэхүү арсан бол бас мэдээ болгоомжтой барилдаж явах шиг байна. За талбай барилдаж байгаа хоёр арсан бол одоо хэн энэ л одоо бэлтгэл сургуулиуд сайтай байгаа бах. За одоо харин зүүн талаараа золгоо шуудагны барьсан дөрч барилдахаар боллоо. Ерөнхийдөө бас солгож барилдахад бас аралтай хүн бас давуу талтай байдаг учраас бол Эрдэнэхүүд бас давуу талтай байж болох юм. А гэхдээ Мөнхбат бол их унаа ахалтай бас л их мэдрэмжтэй барилддаг бөхтөө. За зүүн талаар онцлогоод дан шуудагны барьсан дүрсэн. За шуудагных нь барьсан дараа тавиулчих явах шиг байна Мөнхбат Арслан. Өөрөө бол зүүн гар шуудагны барьцтай барьц задрахаар боллоо одоо. За Эрдэнэ Арслан ер нь одоохоор барьц олж явж чадахгүй сая барьцгүй гэж бодсон болцсон байна. Баяр аймгийн аймгийн арслан бол тэгээд одоо Эрдэнэ Арслангийн аав улсын баяр наадамд хоёр удаа дөрөв олж ирсэн ийм сайхан бүхэн алдартай. Мөнхбат Арслангийн хувьд бол ах トゥ бүрүүж бүрүүсрэн гээд ах トゥ суян заануудад 3 аймгийн цагаан овоо суман байдаг. Бас л одоо бүхэн одоо алдартай ийм бөгчөөд. За бүхэн мөргөн болжмаа аймаг хэсгийн тултай хүчтэй барилдаад хоорондоо олон таарч ярилцсан байна. Зүгээр даваа унааны харилцааг бол одоо төдий сайн мэдэхгүй байна. Штат хийсэн мэдээлэл болоо. За хоёр арслан барьцаатай дахин барилдаж эхэллээ. Баруун талаар дөрөв. За эрүүхийн барилдаа одоо харин баруун талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрч барилдан. Давхар шуудагны барьснаас ерөнхийдөө эрүүхийн барилдаа шийдэгдэж магадгүй юм да. За эрүүхийн засуулаар Төв аймгийн Бүрэн Смарид улсын засуул их цэрэг Говьлт аймгийн Шаргалсан Арият улсын засуул Пэрэнлээ нар эрүүхийг засаж байгаа бололтой. За баруун талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрч барилдахаар боллоо. За дөрвийн давааны оноосны барилдааныг манай наадамчин болон бас чигтэн хүлээж байгаа. Үнэхээр одоо сэрүүхэн барилдаанууд бол дөрвийн даваанд гардаг. За хоёр бүхийг сайхан атга дөрөв бариулнаа. Дөрвийн зааснаар бол хөлийн цэц барьцыг бариулж зэрэг тавина гэсэн энэ дөрвийн заалттай. За шодоо бол ямар ч байсан баруун талаараа золгож давхар шуудагны барьснаас барилдахаар шодоо даасан байгаа. За одоо л энэ барьцааныг сайхан авч байгаа бололтой доо. За барьцаа авсан яг сайхан дөрвийн дагуу барьцыг бариуллаа. За Эрдэнэхүү Арслан эндээс жоохон часрах ажил барьж магадгүй даа татаж мордох юм уу баруун талдаа дагуулж гуйдаж ус магадгүй. За шууд хүний хамарцаг татаад мордлоо өргөлөө ушиглаа дагуулаа. За аргагүй бол өөрийнхөө арга зэцгийг сайхан ашиглаж барилдлаа. Баян Онгор аймгийн Баян болгосон Мариат Эрдэнтийн уулын байж бол Хөнгөрд спортороо их богд хэмжээний аймгийн гарсан болтын Эрдэнэхүү аймгийн гарсан Мөнхбатар 3 давлаа. Мөнхбатар 3 2 жил дараалан 3-ын даван таарч барилдлаа да хоёр бөх. За энэхүү Толгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 жил үндэсний Баяр наадам ардын эвсгэл 94 жилийн он Их Баяр наадмын өч түүхийн барилдааны 3-ын даваа инхүү өндөрлөө. За эдгээр мөчийн дараагаар бүхийн барилдааны 4-ийн даваа үргэлжлэн явагдана. 3-ын даваа өндөрлөө. Бүхийн барилдааныг дэмжигч Нам Construction Development Group. Эрх хүндэт наадамчдаа үзүүр түрүү чалгаж үлдсэн хоёр хүчтэн зүүн баруун талын төсөв дээрээс дэвэн дэвсэр гарч ирлээ. За хоёр бүхийн хинсэнжигний барьцтай барилдаа мөн ширүүхэн өрсөлдөөлтөй үргэлжиж байна да. За баруун хөлийн авлаа, дүрлээ, давлаа. Ардын хөвсгөлийн Надаа наадам нэгээр дуусахгүй хоёулаа том болоод авраг болно. Жил өнжин хүлээсэн жинхэнэ Монгол наадам, эрийн химэр сэргээсэн эрэмгий Монгол наадам, Монгол түмэн сайхан наадаарай. Unitel Group. Дэлхийн хамгийн өндөр Гималайн нурууг давж Монголын үзэсгэлэнд говь талыг туулж